За сайн уу? Та би ингэж нүрэг бодсон байна нөгөө. Амт гэж явж өгсөн. Надад бэлгэсэн солонгос сетер. Тэгээсэн чи юм гоё. Ер нь ингээд амар хурдан нүрэн чингдэх гоё бүтээгдэхүүн байна. Тэгээд энэ хамгийн дайжгүй нь энэ герман айл дээр ингээд орчуулгатайгаа байлээ. Тэгээд энэ ингээд 40 мг-ын серум нь. За тэгээд энэ маань бас яг ижилхэн хартай ингээд герман тайлбартай хэрэглэхэд амар. Энэ маань гэхэд 150 мг-тай байна. Агүй гоё хурдан нүрэн чингээд ДМ-и зарим салбаруудад нь байгаа, зарим салбаруудад нь байхгүй байлаа. Надаас нөгөө хүмүүс асуусан, аль ДМ-с авсан бэ гэд. Тэгээд хэлэхэд та ДМ-ийн сайт руу орж ороод харахаар аль салбарт нэг нь гарч ирнэ. Тэгээд энэ болохоор хоёр төрлөөс нэг нь энэ нөгөөдг нь болохоор алоэтэй байсан. Би энийг наваад уугид алоэтэйг нь бэлэлсэн байна. Тэгээд өнөөдөр юу анаа? Машинаар нэг зэрэг рүү явна. Тэг явж байгаа цамда бичлэг хийн. За тэгээд та хэд маань хамт байгаарай. За бид түр авто бандаар явчихъя. Катан бараар чинь тэгэл бүхэн л энэ. Бид түр өгнөл өгнөөс ирэв явж байгаа. За тэгээд очиход өнөөсөө ямар ирэхийг А мэдээ цаон гид метри хурдтай явж байна. Энэ зам дээр. Тэлмон унтах цагаар унтцгаа. Машин дараа дайгуу унтдаг байхгүй юу? Аимсэл тайлч хийгээд унтаад ягт энэ үсээ ингээд дурчин дурчилхаад байгаа. Би нэг солонгос кино үзсэн байхгүй. Тэрнээр ингээд үсээ ингээд үлдсэн байсан. Яг гоё харагдаж байна. Арай үед ингээд үсээ дурчилхаад байгаа. Тэгээд би түр зургаад штэдтэй ирсэн байна. 0 орчод кафе авчихаа. Тэгээд жоохон тэлмөнийг жоохон гарч тоглууллаад. Тэгээд одоо буцаад яг гүч энэ дахиад нэг цаг хэртэ явах зам байна. Манай хоёр USB дээр дуу тавих гал үзээ. Окей, супер яа. Тэлмэн степер аа мундаг явж чинь димэ миний төлч. Өөтэ. Тэгээд одоо цаашаа үргэлжлүүлээд явчихъя. Сайхан хоол идлээ. Тимэм нөхө, сайхан хоол идсэн үү? Хэ? Гай цацсан үү? Штэн, трактор. Газар сольсон штэн юм уу минийхөө? Шат. Тийм, минийхөө ч 2 цаг гарсан машинээр яваад штэ мундаг явчих штэ. Тийм ээ? Одоо нэг 20 хэдэн минутын дараа бид нар ногоон нур дээр очих гэж байна. Гүнээсээ гээд. Тэгээд тэндээр очиод гой байгалийн сайхан талаар харуулнаа гэж. Харуулнаа. Уул сургамл мод удаан хараагүй хүмүүс харъя да. Оо тэр дээр өстө гой. Оо яс энэ видео хийгээл. Frische Luft. So schöne Häuser. Ah, den Unterhof nicht die Karatschi. Ja, Privatstraße ins Kirchland. Ада ийм үүлтэй ийм амар бороотой хахад энэ тэлмүүн гэдэг хөөхд гарна гэдэх юм. Энэ хөөхд машинаас гарна гэдэх юм. Тэр дээр үүлнүүдийг харж гин үү? Чи яа гарах гэдэг юм тэлмүүнээ уурлаад? 3 цаг машинд явсан болохоор уурлаад байгаа юм уу?
Энэ нараа ийм их бороо орж ирч чи. Бороо тачаан гарна гэдэх юм. Тэ чи бүр амар нарааш. За ийм гой газар ирлээ. Халаа ингээд ногоон нор. Тэгээ дээрээ ингээд айгу гой. А хатан уул муултай ингээд тойрсон баахан мод. Ийм газар тэгээд 3 цаг явж ирлээ. Тэлмээ энэ ногоон нурлаа орох гээд бүр ч гэсэн бүх юм боллоо шүү дээ. Одоо тэнд тэргээ тавьчаад тэгээ бид хэд энэгээр жоохон ингээд тойроод явах санааттай. Энэ ногоон нур маань жижигэн тийм учраас ингээд цахарна тойроод явчих гэж бодож байна. Наш ичээс барьчих. Nein, Wasser ist von der Schuhe rausgegangen irgendwie. Das war nur kurz nass, glaube ich. Nein. Einfach mitnehmen, da ist es eh Ding. Ja, aber es wird jetzt niemand. Niemand wird. Okay. Okay. So, wenn es gestohlen wird, er muss zahlen, gell? Ja. Das kostet 1000 Euro. Kriegst von viel haben eins. Naja, man wird es schwer finden. So, ingat. Ja, ich habe auch die Kinderwagen, ich habe auch die Kinderwagen. Zwei Kinderwagen kannst du dir ein Auto schon kaufen. Ja, Bogi, wirklich. Ja. Oh, wo ist das Wasser? Nein, ich dann das ist da rein nachher. Ich bin 1500 auch. Oh, du machst das bei ihm, du. Ja. Ich bin Bucker, aber vor Ort da umsetzt gerade zu sein, ne? Ja, wir werden mit dem Auto wahrscheinlich ein Jahr oder zwei Jahre fahren und dann. Das ist gut für, wenn du das Motor kaputt machst oder ich auch. Warum sag ich, das ist ein Gatter, ich bin nicht mehr gut. Das ist ein Goldbarist, oder? Jetzt gerade noch besser geworden. Wow, die Minico. Was ist das? Minico, du schon gekommen, wenn du aus mir hattest. Nur auch gegessen. Auch was, nein, gut. Nur in Kutteln, der Dost, gut, ne, seht ihr? Dann hast du ja auch nicht. Da ja, da ist mein Zirr. Mir an. Da wäre ich schon reingesprungen. Das war wo dort. Naja, weiß man nicht. Irgendwie du noch so gut da ich dachte, Butter zu setzen, da auch ja. Gottler hätte schon Gottler. Das stimmt gar nicht, darüber habe ich überhaupt keine Gedanken gemacht. Aber ich habe ihn gesehen und es war halt so klein Wasser. Komm. Nein, da gehen wir nicht. Dann ist sie echt in Bett. Komm. Ja, auf Sandhill. So, okay. Echt in kann es nicht. Da ist in Bett. Da. Wow. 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 Wow, bravo. Ich habe schon recht darauf. Ich habe gehört, da kann man schwimmen. Also schwimmen. Das habe ich gedacht. Man darf nicht schwimmen, aber gestern habe ich zum Beispiel gelesen, man darf reinspringen, aber das Wasser ist irgendwie sehr kalt. Haben die geschrieben. Ich hoffe, die nehmen das nicht. Wenn wir sind. Хилмэн бүр усруу ороод бүр хамаг өмд өмд нь орсон. Ийм гой ногоо. Ийм гой ногоо нөр baina. Та бас ирэл Венес 2 цаг 30 минут яваад ирэх нэ.
Бид нар нөгөө дундаа цусаад хоол унд идээ. Замын хаан дээр ороод хоол унд идсэн учраас удсан. Эм гой тунгалаг нуур шүү. Бид нар одоо нөгөө захаар нь яваад нэг том бишээ. Ийм өндөр болсон шин. Марио muss sich anstrengen. Da wollen wir nicht durchgehen. Und hopp, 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 hopp. Ногоон нуураас саллалаа. Бас энд нэг байдаг юм байна. Ингээ хоёр талтай. Уул ус олвол гоё юм байна. Өнөө гоё, өндөр өндөр талтай. Энд юу н байшин бариад амьдрал зүгээр юм шүү. Ногоос ус тий батар явж байна. Die haben das nicht ganze geschaut. Ja. Angeschaut. Sondern die haben nur von dieser Seite geschaut, dann schaut es nicht so schön aus. Ja. Ja. Barara, Barashiurel, Goyanda. Wie geht das, der Putzat, der hat Goranzakiste? Ja. Du bist ganz nass, mein Schatz. Ja, ganz nass. Und noch. Тэгэхээр нэг хажуу нүрэн дээр бөөм бороо. Айгуух норл. Энэ ара. Ийм их бороо орж байгаа байхгүй. Итгэлтэйсээ гой шиврээ бороотой сайхан. Хотын дуу чимээнээс холдоод сайхан байна. Энд ингээд ийм юм чулуун ноттай юм. Өө. Тэг яаж яхад Уг бид тээр пүүз өмсөд гараад ирсэн. Буруу хутлаа өмсөд гараад ирсэн байна. Бороо орно гэж бодоогүй. Яг замдаа явж байсан чинь бороо ороод. Тэгээд нөгөө тэлмүүний усны хутлыг хасна болж угаасаа нөгөө усны хутланд айгуу дуртай. Хутлаа өмсгэн гутал усны хутлаа бариад гараад ирсдэг. Эднэр юу хэлээ миний хүү ямар гэдэг амтан бэлээ? Энтэ. Энтэ тийм миний мандаг. Квак квак. Ente, ja, wir haben kein Essen mit. Halt, halt, ich tue dir das. Stühle, meine Kuh. Jugendliche, meine Kuh. Ente. Okay. Ente, Ente, geht ja. Sachen nurnd. Fertig. Noch ist nur dünn. Also so, wenn ich so tief wäre, hätte ich schon gesprochen. Ja, ja, da muss ich mir noch. Sagt sie euch nur. Die Vogel hat mich so streckt. Wirklich. Das kann man schwimmen. Schön. Von der Entfernung hat man gar nichts gesehen, gell? Ja. Wenn ich ein bisschen was zu tun habe, Aber dann kannst du zurück sein. Das ist nicht viel. Загштай ороод ирлээ. Амк ороод ирсэн чинь хоол хийчих би өгсөн нэг замдаа явж явах та хөвч үсэж байгаа чиг гэс хоол хийгээд тарчих гэв. Тэгээд манай амка ч ганцхан будаатай ургал ганцар хийж чадна. Тэгээд алдарт будаатай ургын будаатай ургаа ингээд хөрх хийчихээ будаагшаагаад тэгээд ингээд нөгөө хийдрэ алгаад хүүдэж байгаа хоол идэвлэх гэ тэгээ одоо бүр 7:11 болчихно. Мари өрх амтан баг ирж очихын 5 баг 6 цаг машин бариад өрх амт ядарсан баг тэгээд хурдны зам дээр тэгээд бид тэд нааша ирж явах замда бид 3 машин дотор унтаж ирсэн тэгээд мари өрх амта ядарсан баг тэгээд одоо буцхтаа ууги бид цаад ирж бид хэрэг хүргэж өгсөн тэгээд цаад ирч одоо буцхтаа ууги машина бариад цааш явна гэж ашиг өгөн тэгвэл мари их ядарсан байна Тэлмүүн бас хөрхи амтай. Өө та нар тэлмүүнийг яасан гэж бодож байна? Нөгөөнөөс идэр чинь очоод угнд усны хутлын өмсүүлсэн байсан чи усны хуталтайгаа ус ингээд туучаад тэгээд нөгөө буцах замда хувцсыг би угаасаа солих хувцас аваа явцсан байсан. Тэгээд солих хувцсыг солисон чинь усны хутлын дотроос нь бараг гутлынхаа тал хэмжээд ус гарч ирвэл яах. Тэгээд угаасаа явж хахад шар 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 гэл
Яг нөгөө гутлуусаа дурчих тэгэрж дуурдаг штэ. Тэгээд дуурад байсан. Тэгээд хувцын хариу солих хувц авч явсан болж би чинь нөгөө хүүхдээ өгөн дандаа солих хувцын авч явдаг. Тэгээд энэ удаад тестээ нэр аминд орлоо. Найт хувцнуудын сөүлээ тэхгүй бол ханаа төрөх байсан баг. Анда миний хүчин хаалаа үлээгээд ингээд сууж байна. За гэлс хувцас олчаа тэг өгөөгийнхэн хаалыг өгье да. За тэгээд энэ удаагийн бичлэг маань имерхүү байлаа. Ганц өдөр бас хотын дуу чимээс гараад сайхан мод агарт явсан сайхан байна. Тэгээд дараа дараачийн бичлэгээр бас гоё ийш тийшээ явж байгаа бичлэг оруулахыг бодно. Аа нөгөө Мария угаар маань машинтай олцсон учраас ер нь тэгж байгаа нэг ийш тийшээ явж байгаа бичлэгүүд оруулах болно. За нэг имерхүү байна. Тэгээд гадаа жоохон сэрүү орцсон битэд курч мөрчг явсан байгаа. За тэгээд баяртай гэж хэлээ. Баяртай.